Эрхөөрөгчдийн ард түмний амьдрал сайхан байгаа. Улс орн сэтгэлэн хөгжиж байгаа гэсэн албан тасалгааны сонхоор харсан дүгнэлт амьдрал дээр боддоор эсэргээр юм байна гэдгийг онцлох хэрэгтэй байна. Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн нэмэгдэхгүй, цалин дэтг нэмэгдээгүй, цалин дэтгүрийг нэмэх шаардлагагүй. Улаанбаатарын утаа их байгаач хоргүй байгаа. Будаа үнтэй бол лавшаа сайхан штэ гэж хэлсэн ерөнхий сайдын үгийг ард түмэн басамжлал, доромжлол хэмээн үзэж байна. Тэгж үзэж байна. Авдаг хэдэн цалин дэтгүр нь цаас болон хувирч байгааг ард түмэн нэлгэхүүдээ ярьж байна. Мах хурлаас ахуулаад өндөгний үн хүртэл нэмэгдсэн байна. Та бүхэн энийг харж байгаа бах. Энэ бол өндөг. Ерөнхий сайд өндөг бол тансаг хэрэглээ гэж хэлсэн. Тэ мэ? Та бүхэн санаж байгаа. Би ерөнхий сайдаас нэг зүйлийг асууя гэж бодож байгаа. Тансаг хэрэглээтэй тэтгэврийн нэмэ. Хэдэн бор ачийнхан хоногийн хоолыг залгуулах гэж хөхөө өвлийн хүүтэнд ачхилсан жавраар гадаа гудамд чансан өндөг зараа зогсож байх уу? Энэ тансаг хэрэглээ мөн үү гэж би ерөнхий сайдаас асуумаар байгаамаа. Асуумаар. Өнөөдөр Монгол улсын эдийн засаг энэ өндөг шиг имзэг байна. Чанхан нислэхэд, алдаад унагахад хагарчхаар ийм имзэгхэн эдийн засагтай болсон Монгол улс. Засгийн газар Монгол банкны алдаатай бодлогоос болж валютын ханш эрс нэмэгдэж, Монгол төгрөг цаас болгон хувирсан гэдгийг та бүхэн мэдэж байгаа. Өнөөдөр энд би та бүхэн нэгтийн доллар, энэ нэгтийн Америк долларын нэгтийн дэвсгэрт 17 бодол Монголын нэг төгрөгтэй тэнцэж байна. Нэг төгрөгтэй тэнцэж байна. Энэ 17 бодол нэгтийн дэвсгэрийг нийлүүлж наах юм бол 18 метр квадрат цаас болж. Өнөөдөр 100 айлын барилгын дэлгүүрт 18 метр квадрат обой, ханын обой дунджаар 30 мянган төгрөг үрсэн байна. Үрсэн байна. Монгол төгрөгийн ханшийг ямар болгосноо эрх хэрэгчд одоо харах цаг болжээ. Харах цаг болсон байна. 2 жилийн өмнө 1 кг мах авдаг байсан үнээр өнөөдөр 1 кг цовдааны набор гэдэг 5 сулын цуглуулга авч хүрэхгүй төрсэн байна.